сэмэтсэн өдөр ч тэ тэгээд энэ хоёр мөндийг та бүхэнд өргөж байна. Тэгээд өнөөдөр бид бүхэн би өнөөдрөөс эхлээд өөрчлөгдөхөөр шийдсэн химийнх номтой энэ сарыг бид нэр өгдөг байгаа. Тэгээд мэдээж 2 сар гарлаа, шинэ сар эхэлж байна. Тэгээд 2 сарын турш бид бүхэн энэ ном би өөрийгөө өөрчлөлгөөр шийдлээ гэдэг номныхоо тухай ярилцах болно. Тэгээд бид бүхэн болохоор бүтэн сарын турш нэг ном ярилцдаг бол ярилцж байгаа шалтгаан нь бид бүхний хувьд мэдээж тоо бол чухал биш, олон ном ярих нь чухал биш. Нэг номон дээр ч болов тэр номноос олон зүйлийг сурах, тэр номыг амьдралдаа хэрэгжүүлэх, тэр тухай хүмүүстэй хүрэхийн тулд нэг сарын турш энэ номыг хуваалцаж нэлээд дэлгэрэнгүй ярьж өөрчлөгдөхөөр шийдэх болно. Тэгээд өнөөдөр би өөрийгөө өөрчлөхөөр шийдлээ гэдэгж байгаа. Тэгээд хүнийг өөрчлөхөд, амьдралаа өөрчлөхөд хамгийн чухал зүйл юу байдаг вэ гэдгээр талаар та мэдхийг хүсэж байгаа эсвэл хин нэгэнд хүрэхийг хүсэж байгаа бол бид бүхний бичлэгийг бас шеэрлээд бусдаа хуваалцаарай. За тэгээд энэ номныхаа талаар тодорхой мэдээллийг сонсогч болон үзэгчтэй өгөөч. За тэгээд номныхоо танилцуулгыг хий. Тэгээд өнөөдрийн бид бүхний авж ирж байгаа энэ сонгосон ном бол өнөөдрөөс эхлээд өөрчлөлтөөр шийдсэн гэсэн энэ хүн ном байгаа. Тэгээд зохиолчийн товч танилцуулгыг хий. Тэгээд Гретчен Рубин гэдэг зохиолч байгаа. Тэгээд англи маш алдартай. Тэгээд энэ ном маань анх их хөвөн болохоор Better Than Before буюу өнөөдөр өчигдрөөс илүү хэмээх 15 онд 2015 оны 3 сард хамгийн анхны хэвлэлтэндээ орсон ном байгаа. Тэгээд ерөнхийдөө бол маш удаан хугацаагаар бестселлер, олон улс оронд бестселлер байр суурийг эзэлсэн. Тэгээд хамгийн анх 17 оронд зэрэг татагдсан бөгөөд нийт 10 хил дээр орчуулагдсан ном байгаа. Тэгвэл одоо одоогийн байдлаар хідэн хүн одоо хичнээн хүн энэ номыг уншаад байна. Монгол орчуулагдаагүй байгаа хэрэг. Тэгээд чи хэвлэгдээд нэгэн жил болсон учраас орчуулагдаж амжаагүй байгаа юм байна. Тэгээд бид тэж гайхалтай хүн хэрэгтэй номыг бүгдийн тул ямар ч за ерөнхий агуулгын орчуулаад өнөөдөр ярилцгаая. Тэгээд номны маань агуулга нь ерөнхий ямар ч хэцээр явагдаж байгаа юм. Тэгээд энэ ном маань болохоор 5 бүлэг байгаа. Тэгээд эхний бүлэг дээр болохоор өөрийгөө тань мэдэх талаар. Ер нь бас өөрчлөлт гэх маань өөрийгөө тань хүн гэдэг маань юм бид дөрөв төрлийн зан чанартай байдаг. Тэгэхээр дөрөв төрлийн зан чанартай байдаг. За хоёр дахь бүлэг дээр үндсэн зөвшөлтийг бий болгох хүн бол дахас өмнө зөвшөөрөх зүйлүүд хүн гэдэг. Тэрс зүйлүүд өөрсдөө зөвшөөрсөний дараа жинхэнэ өөрчлөлт байдаг. За хоёр дахь бүлэг дээр өөрсдөө шийдвэр гаргаж авах зүйлүүд хичээх мэдээлэл бас өгч шалтгаан. Тэгээд маш нэгэн хантагаар 25 хоногийн зааж өгсөн байна. Тэгээд тухайн бүлэг хамгийн сүүлийн бүлэг дээр зуршлын хичээлийг бид нарт тавьсан. Хичээлийг даалгавар аваад бүгднэрийг хийдэг шүү дээ. Яг үүшлээ. Тэгээд ерөнхийдөө нөгөө Европын орнууд сүүлийн үеэр хүний амьдралыг сайжруулах, хүний одоо гэдэг яг өнөөдрийн энэ номтой адилхан муу зуршлыг сайн зуршил болгох ч гэдэг юм уу, хүний айж амьдралыг дээшлүүлэх, илүү чанартай, сайн амьдралаар амьдруулахын тулд маш олон судалгаан дүрэнсэлсэн хичээлүүдийг гаргадаг. Тэгээ нэгэ програмчлаад одоо гэдэг сургалт маягаар явуулдаг байна. Тэгээ энэ бол бас л яг тийм л төрлийн нэг ном байгаа. Тэгээд энэ зүйлээр дамжуулаад, энэ номоор дамжуулаад 2 сарыг энэ 2 дугаар сарыг бүгдээрээ амьдралаа өөрчилсөн тийм сар болгоё гэсэн уриатгаар энэ нэвтрүүлгийг хийж байгаа юм шүү. Тэгээд ерөнхийдөө бол яавал амьдрал өөрчлөгддөг вэ? Тэгвэл чи юу ер нь юу хийвэл амьдрал өөрчлөгдөх боломжтой вэ? За тэгээд энэ намаа ерөнхийдөө унссан байлаач дээр ер нь бол хүний дадал зуршил гэдэг зүйл маань амьдралыг эргээд яаж амьдраад байгааг илэрхийлчдэг. Тэгэхээр дадал зуршил гэдэг өдөр алган хийгээд байгаа дадаа дагаа өдөр алган давтаж хийж байгаа тэр давтамжаа маш зөв болгох хэрэгтэй болов уу гэж бодож байгаа. Тийм шүү. Тэгээд бидний сонгосон номдэр гарч байгаачлан амьдралыг
өөрчлөх хамгийн чухал зүйл бол зуршил байгаа. Тэгээд зуршил гэж хэлэх юм бол хүн бүхэн дэж хамгийн дөрөнд өөрийнхөө буруу зуршлыг, муу зуршлыг бас бодож байгаа байх. Тэгээд мэдээж хүн бүхэнд муу зуршил байдаг. Бас тэргээ сайнаар өөрчлөх, сайн зуршлыг өөртөө хөвшүүлэх, муу зуршлыг хэрхэн яаж орхих вэ? Тэр тухай бас энэ хүн номон дээр маань гарч байгаа. Тэгээд та бүхэн гэсэн 2 сарын турш өөртөөхөө муу зуршлыг өөрчлөөд маш их олон сайн зуршлыг өөртөө хөвшүүлээсэ гэж хүсэж байна. Тэгэхээр юм зуршлийнхаа тухай баатрыг дуулцъя. Тэгээд зуршил гэж ерөнхийдөө бол ямар үед бий болдог юм шиг санагддаг вэ? За зуршил гэдэг нь яг нөгөө төрөө хэлсэн шүү дээ. Давтамж дээр суйрлагдсан үг юм болоо тий. Тэг өдөр болгон бид нар ямар нэгэн байдлаар үргэлж байнга давтдаг хөдөлгөөнүүд байна. Цаг болгонд хийдэг ч юм уу бас татамжтайгаар хийдэг үйлдэл байгаа. Тэг энэ эргээд нөгөө хүний төлөвлөж бодож ч юм уу өөр ингээд амьдралаа менежментлэд авч явахгүй байх юм бол бид нар маш одоо гэдэг нь зүгээр нэг суугаад байх тэр суултыг давтдаг байх байхгүй юу. Зүгээр хөвтөд байх хөвтөлтийг ч юм айлс ул юу ч бодохгүй гүйвэрхийг хүртэл давтдаг. Энэ давтамжийг энэ давталтын үйлдлийг сайжруулах. Тэгээд тэр сайжруулсан үйл явахаа сайн зуршил гэдэг. Одоо гэдэг нь сайжруулах хэрэгтэй байгаа тэр зуршлыг нь муу зуршил гэдэг. Биднээс авч явах. Тэнгүүт тэгэр бас нөгөө зуршил гэдэг нь маань би өөр юм аа гэж тэгээ энэ андраас гарсан байсан. Тэгээд ерөнхийдөө зуршлыг хамгийн энгийнээр хэлэх юм бол ямар нэгэн шийдвэр гарах шаардлагагүй хийдэг үйлдэлээ хэлдэг. Тэгээд бид бүхэн өглөө сэрээд нүрээ угаахтаа, амаа угаахтаа ямар нэгэн угаах уу, болох уу гэсэн шийдвэргүйгээр шууд контролоор өглөө сэрэл нолихоор л орж нүрээ угаадаг. Тэгээд ямар нэгэн зүйлийг ийм нөгөө нэг амаа угаах, нүрээ угаах шиг зуршил болгож хувирах юм бол бүх зүйлийг ямар нэгэн бодлого шүргүүгээр шууд их боломжтой. Тэгээд тийм маш сайн зуршлуудыг өөртөө хөрөнгөлүүлж өөрийнхөө амьдралд хөвшүүлснээр таны амьдрал өөрчлөгдөх боломжтой. За яг үнэ. Тэгэд ерөнхийдөө нөгөө хөөгний хүчлийн номнуудыг номнууд дээр нөгөө тэгдэг сэтгэл судлалын ч юм уу мэрэгжлийн үг томьёонууд нэлээдгүй гардыг юм байна. Тэгээд тийм учраас өнөөдөрсөн бидний энэ номнэр хит хитэн оо зан чанарын төлөвийг бас гаргах тийм өгнүүд байгаа. Энийг зүгээр нэг махчлаач мөн үчлээд орчуулахаас илүү энэ яг ямар төрлийн заа юм болоо гэдэг тайлбарас эхлээд явуул илүү ойлгомжтой болох гэж бодчихно. Ерөнхийдөө орчуулах нэг учраас өгүүдийг их тайлбарлана. А тэгээд ерөнхийдөө бидний сонгосон би өнөөдөрс их л өөрчлөлгөр шийдлээ хэмээх номон дээр ерөнхийн агуулга нь болохоор зуршил нь маш олон хүмүүс болохоор алтартай амжилтанд хүрсэн хүмүүсийн зуршлыг их дагаж хийдэг. Өөр хамжилт хөвшүүлэхэд оролцдог. Батлагдсан учраас тийм үү. Гэхдээ бид өнөөдрийн энэ авсан сонгож авсан номноос үзэх юм бол хүн бүхэнд адилхан байх шалтгүй. Ямар нэгэн хүн тохирсон зуршлыг хад өөр нэг хүн тохирохгүй зуршил гэж бас байдаг. Тийм учраас аливаа нэгэн зуршлыг мэдхийн тулд өөртөө хөвшүүлэхийн тулд эхлээд өөрийгөө сайн мэдэх хэрэгтэй. Хүн ер нь өөрийгөө ямар зүйл вэ, ямар хэлбэртэй вэ, ямар төрлийн зан арилжинтай вэ гэдэг юм сайн мэдэж чадах юм бол бүх зүйлийг өөрчлөх бүрэн боломжтой байдаг. Тэгээд эхний баг чаптер дээр болохоор өөрийгөө яаж танин мэдэх, өөрөө яг ямар төрлийн хүн бэ гэдэг тухай өгүүлэх болно. Тэгээд эхний чаптер дээр гарч байгаа гадаад үгнүүдийг орчуулж өгч жоохон хүмүүс туслаач. За тэгээд ерөнхийдөө дөрвөн төрлийн хүн байдаг. Энэ нь лэр хүн төрөлхийн одоо хүний зан чанар гэж нэрлэж болно. Тэгээ эхнийх нь болохоор ер нь зарчимч халаа юмыг ихтэй өөрийнхөө нөгөө тех ястай гэсэн тэр зарчмын дагуу маш сайн мөрдөж дагдаг тийм хүнийг хэлж байгаа. За нилээдгүй олон бас өөрийгөө магадгүй те ийм байдаг шүү ч гэдэг юм боддог баха. За хоёр дахь нь болохоор халаа юмыг хийхээсээ өмн ч юм уу өөрөөсөө болон бусдаас маш их асуудаг. Тэр асуулт ч юм уу эргэлзээтэй байгаа зүйлүүдийг тэр тайлагдах хүртэл нь асуусаад байдаг. Тэгээ ийм хүнийг болохоор бас магадгүй өнөөдөр ярахта асуувч хүн гэж ч юм уу ярьж магадгүй. За тэгээ гурдгаарх нь болохоор аливаа зүйлийг хийхдээ ямар хин нэгнээ заавар шаарддаг ийм төрлийн хүн гэж байгаа. За тэгээ дөрөвдүгт нь болохоор за энэ бол ерөнхийдөө жоохон зөрүүд гэж нэг үг хэлж болох юм. За жишээлбэл нэг бидний эдэртэй. За энийг хийчих юм бол яг хийх жахаад ингээ хэллэхээр хиймэрг санагдаж байна гэдэг юм. Тийм үс олон байдаг шүү. Тийм яг энэ төрлийн хүнийг бол энэ дөрөвдөр бүлэгт одоо дөрөвдөр төрлийн хүнд одоо хамааруулж байгаа. Тэг
гэд ерөнхийдөө бол хүмүүсийг зан төлгөөр нь өөрийн төрлөг харан шин гарна. Энэ бол мэдээж өөрчлөгдөхгүй төрлөг харан шин учраас хүн бүхэнд өөр өөр байдаг. Энэгээр нэг дөрван ангилалд хувааж байгаа. Тэгээд таа гэсэн сонсонгоо өөрийгөө бас яг ямар төрлийн хүн бэ гэдгийг бас өөрөө чек хийгээд яваарай. Тэгээд нэг сарын турш өөрчлөгдөх хүсэж байгаа учраас өнөөдөөс эхлээд бидэнтэй хамт тэмдэглэгээ хийгээд яваарай гэж хүсмэрнэ. Тэгээд ерөнхийдөө дөрвөн төрлөө бас тодорхой жоохон дэлгэрэнгүй тайлбарлаж өгье. Тэгээд хамгийн ихний төрөл буюу дагагч мөрдөгч гэж байгаа. Тэгээд дагагч мөрдөгч төрлийг өөрийн төрөлхлөгч чанараараа авсан хүмүүс нь өглөө сэрээд өнөөдөр ямар төлөвгөр ажиллах билээ гэж төлөвлөгөө хамгийн дөрөнд хайж өөрөөсөө асуудаг. Тэгээд ингэснээр өөрийгөө юу хийх хэрэгтэй вэ? Ямар зарчмын дагуу явах ёстой вэ гэдгийг шалгаж үздэг хүмүүс байдаг. Тэгээд ерөнхийдөө бол бас бидний дунд ч гэсэн тийм их дүрм журмыг сахидаг, дүрмийн дагуу хийдэг хүмүүс авих байдаг. Тэгээд энэхүү дүрмэ дагаж чадахгүй бас тэтгэр хүмүүст маш тухгүй байлыг мэдэрдэг юм шүү. Тэгээд ямар нэгэн зүйл төлөвлөсөн бол заавал төлөвлөгөөгөө биелүүлдэг тийм хүмүүс байдаг. Тэгээд номон дээр гарсан нэг жишээс дурдсан юм бол хоёр хос байж байгаа. Тэгээд эхнэр нь болохоор ийм зарчимч хүн байсан. Тэгэд бидний хэлж байгаа хамгийн их нэгч мөрдөгч төрлийн хүн байсан учраас нөхөртөөгөө хамт аяллаар явахаар шийдсэн байжгаад маш хүн дээр өвдсөн. Тэгсэн ч өөрийн төлөвлөгөө байсан явна гэж тооцоолсон байсан учраас өвдсөн ч хамаагүй аяллаар явсан. Тэгэд энэ төрлийн хүмүүс нь бол хэрэ төлөвлөсөн дүрм гэж үзэхэл юм бол заавал биелүүлдэг хүмүүс байгаа. Тэгэд үзэгч сонсогч та бас энэ төрлийн хүн байх юм бол бас миний ерөнхийдөө зан чанар энэ төрөлтөд орж байна, зарчимч хүн юм байна гэж өөрийгөө тодорхойлж болно. За тийм байх тийм үү. Тэгээд өөрийгөө та мэдээд авсны дараа болохоор дараагийн жишээнүүд дээр ч юм уу энэ зөвлөгөөн дэр би энэ төрлийн хүн учраас энэ зүйл надад дээр юм аа гэсэн. Тийм учраас одоо сонсож байгаа та энэ ярьж байгаа дөрвөн төрлөөс яг аль нь вэ гэдгийг маш тодорхойлж аваад тэмдэглэгээ авах юм бол цаашдаа явахдаа өөртөө хэрэгтэй зүйл дээр хамгийн зөв анхаарлаа төвлөрүүлээ сонсох боломжтой байгаа шүү. За тэгээд ерөнхийдөө бол энэ мөрдөгч дагагч нь болохоор ямар нэгэн туршлыг хөвшүүлэхэд маш хялбар байдаг. Тэр хүмүүсийн нэг зөв зарчим гэж ойлгох юм бол маш амархан бөгөөд хурднаар хүлээн авдаг хүмүүс байгаа. Дараагийн зан төлөвлөгөө нь болохоор зарчимч хүмүүс байгаа. Ямар нэгэн зүйлийг байнга асууж асуугч хэлбрээр явагддаг. Тэгээ энэ хүмүүсийн хувьд болохоор бүх зүйлийг өөрийнхөө зөв гэж боддог. Хэрвээ ямар нэгэн зүйлийг дүгнэж үзээд шалгаж үзээд өөрийнхөө зөв гэж бодох юм бол өөрийнхөө зөв гэж бодсон зөвлөл явдаг тийм хүмүүс байгаа. Тэгээд хэвчлэн энэ хүмүүс агуу логикоор аливаа зүйлийг судалгаа хийдэг амар тийм сэрдэлт их үүсгдэг хүмүүс байдаг. Тэгээд энэ хүмүүс болохоор өглөө сэрэл өнөөдөр юу хийх вүлээ? Яагаад хийх вүлээ гэж асуудаг. Учир шалтгааны юм те хайдаг байна. Тийм. Ямар нэгэн зүйлийг хийхэд агуу шаардлага, нотлогоо агуу шаарддаг хүмүүс байдаг. Тэгээд магадгүй та бас ямар нэгэн зүйл хийхдээ би яагаад энийг хийх ёстой билээ? Өнөөдөр энийг ямар нотлооны үднээс хийх болж байна гэдгийг өөрөөсөө асуудаг, бусдаас асуудаг бол та бол зарчимч бөгөөд асуугч төрлийн хүн юм байна. Тэгээд ийм хүмүүсийн хувьд болохоор ямар нэгэн зүйлийг эрдэмтэд хэлсэн ч хэрэг өөрөө үгүй ээ гэж бодох юм уу те? Өөртөө заавал чухал биш гэж үзэх юм бол тэр зүйлийг үл тоох ч юм уу эсвэл хэрэгжүүлэхгүй байх магадлал айгүй өндөр байдаг. Тэгээд нилээдгүй маш уран чадварлагаар ятгах хэрэгтэй байна. Тийм шүү. Маш их нотлогоо бөгөөд логиктойгоор тэр хүмүүсийг ятгах хэрэгтэй байдаг. Гэхдээ энэ хүмүүс нь үнэхээр нотлогдоод зөв гэж үзэх юм бол өөрийнхөө бодлыг эргүүлээд тухайн зүйлийг дагах чадвартай байдаг гэж үтсэн байгаа. Ахаа, дараагийн төрөл маань. За тэгээд гурав дахь төрөл маань болохоор шаардуулагч гэж байгаа. Тэгээд шаардуулагч гэдгээр түрүүн хэлсэнчлэн хүнээр заавал нэг зүйлийг хилүүлдэг, хүний хэлхээс нь шийдгүү хүмүүс бас байдаг. Ялангуяа эрэгтэй хүмүүсийн хувьд бол бас тийм чанарыг ажиглагддаг, санагдааддаг юм. Хажуугаас нь эхнэр нь эсвэл ээж нь үг хэлхээс нь нэг тийм болондоо гэсэн тиймэрхүү чанар байдаг. Нэг шаардлага хэрэгтэй хүмүүс байгаа. Энэ нь болохоор шаардуулагчид гэж ангилж байгаа. Тэгээд энэ хүмүүс маань ямар зан аршинтай байх юм бол шаардуулагч амжилтад орох вэ гэхээр өглөө сэрээд өнөөдөр заавал хийх ёстой зүйл маань юу илээ гэж боддог. Тэгээд энэ хүмүүс бол хамгийн том нөлөөлөл болохоор гадны хүчин зүйл, хажуудах иргэн тойрны хүмүүс байдаг. Тэгээд хүмүүстэй хийсэн амлалт, хүмүүсийн төлөө хийх зүйл бол маш зөв сайн хийдэг
үнэхээр ухаалгаар чадварлаар хүнтэй уулзгаар цаг товлсон бол амлалтын цагтаа яг цагтаа ирч чаддаг. А гэхдээ өөрөө өөртөө амлсан амлалтаа хизээж хөвчлэн биелүүлж чаддгүй хүмүүс байдаг. Учир нь энэ хүмүүс нь ямар нэгэн нөлөө хэрэгтэй өөр нэг хүний тэр хүн шаардлага. Өөр уулзсан гуравтаа ир гэж хинэг хэлэхээс нааш тэр хүн тэгж хийдэггүй. Тийм хүмүүс байгаа. Тэгэд ийм хүмүүсийн хамгийн хөвчлэн ярьдаг жишээ үүдэл гэвэл би бусадтай амлсан амлалт бус түнтэй ямар нэгэн зүйл хийхдээ хийчдэг. Багаараа ямар нэгэн ажил таалгавар хийхээр хийчдэг. Тэг ганцаараа хийх болохоор жоохон маарахан хийдгүү хоцордог. Тиймэрхүү хүмүүс байдаг. Тэгэд иймэрхүү хүмүүсийн хувьд болохоор хэрвээ хажууд нь үнэхээр хэрэгтэй зөв туслагч байж чадах юм бол үнэхээр амжилтанд хүрэхээр маш чухал байр суурийг эзэлсэн. Тэгэд зуршлуудыг бас өөртөө айгүй сайн гаршуулж чаддаг хүмүүс байгаа. Тийм ээ, тий. Тэгээ одоо ингэдэг ерөнхийдөө өөр өөр төрлийн хүмүүсийг сонссон ч одоо энэ хэдгээр хүмүүсийн зуршлыг яаж одоо сольноо? Хэрэв мод зуршлалтай, сайн зуршлалтай болохын тулд өөр өөрийн арга замаар тэднэртэй ойртож одоо туслах нь штэ, тий. Тэгээ ингэсэн чинь нийлээдгөө хүн даалгавар байна, тий. Энэ даалгаврыг энэ намаар ингэдэг бидэнд маш сайн бэлдэж өгсөн энэ зохиогчтой өнөөр талархаж байгаа. Тэгээд энээс үүдэн бидний энэ судалж байгаачлан мэдээж дөрвөн өөр төрлийн хүн саяны хэлсэн ярьсан гурван хүн бол мэдээж хоорондоо маш өөр төрлийн хүмүүс байгаа. Өглөө босоод өөртөөс асуух асуулт нь өртлөөр. Тийм учраас яг бүх хүнд адилхан хэмжээний тохирдог зуршил, арга зам гэж бол байхгүй. Яг өөрийгөө ямар төрлийн хүн бэ? Би хэн бэ гэдгээ үнээр ухаарсан цагт хамгийн өөртөө тохирох үйц зуршлыг хөвшүүлэх нь хамгийн чухал зүйл байгаа. Тэгээд энэ хүмүүс маань саяны хэлсэн хүмүүс болохоор шаардлагачдын маань бас хүмүүсээс татгалзаж үсэх чаддгүй хүмүүс байдаг. Ямар нэгэн хүмүүсийн нөлөөллөөр юм хийдэг бөгөөд хин нэгэн одоо тэр хүнд гуйлт зүйл хийх юм бол өөрийгөө золиослоч хамаагүй хийдэг хүмүүс айгүй их байдаг. Ер нь бас нэг тийм хүмүүс тийм нэг татгалзаж чадахгүй өнөөдөр өөрийнхөө даалгаврыг баг хийгээд амжихгүй байдаг хүн тусалдаг. Тийм хүмүүс айгүй их байдаг. Тэр хүмүүс болохоор энэ шаардлагач төрөлд ордог. Нэг талаараа бол хүн заавал хэлэхээр хийдэг те хүнээ шаардсан сөрөг байн те нэг хоёр төрөлд байгаа юм шүү. Тэгээ нэг хүний хамгийн зүйл зүйл нь бол ерөнхийдөө айгүйх гадны хүний нөлөөг айгүйх авдаг аливаа зүйл дээр. Гадны хүнд хүмүүст айгүйх ач холбогдол өгдөг хүмүүс байгаа. Аа тэгээ хамгийн сүүлийн төрлөг харааш маань болохоор зүрүүд бид хэд орчуулсан байгаа. Тэгээ энэ зүрүүд хүмүүс болохоор хүссэн зүйлээ өөрийн дүрмээр хийдэг хүмүүс. Яруу нэгэн дүрм хууль зарчимд мөрдөхгүйгээр өөрөө юу хүсэж байна тэр дүрмээрээ өөрөө явдаг хүмүүс байгаа. Тэгэд энэ хүмүүс маань өглөө сэрээд өөртөө тавьдаг асуулт маань бас сонирхолтой. Энэ хүмүүсийн өглөө өөртөө тавьдаг асуулт нь болохоор би өнөөдөр юу хийхийг хүсэж байгаа билээ гэж өөртөө айгүй төвлөрдөг. Гэхдээ гоё юм шүү. Өөрөө ихчлээтэй. Яруу нэгэн бусдын нөлөөлөлд автахгүйгээр ихчлээтэй өөрийнхөө зөв чанар өөрийнхөө хүсэж байгаа зүйлийг хийдэг хүмүүс байдаг. Тэгээд ийм хүмүүсийн нэг сул тал гэвэл бусдаас ямар нэгэн контрол захируулах тийм тушаал авах их дурггүй. Магадгүй тушаал ирсэн тохиолдолд татгалзах нь 99.9% та байдаг. За ийм төрлийн одоо эрэхтэй зэрэгтчл нэлийн хэцүүд гэдэг нь шүү. Ямар нэгэн тушаал авал хийхийг хүсэж байсан зүйлээ хүртэл өөр хийхэ болตก тийм хүмүүс байгаа. А жишээд та тэрхэн бол одоо ийм төрлийн хүмүүс маань нэг ямарваа нэг даалгавраа хийх гэж байтал ээж нэрээ те даалгавраа хий гэж хэлэх юм бол тэр хүн хийхээр суужсэн мөртлөө үгүй хийхэ боллоо гэд босох магадлал яг өндөртэй. Нэг тийм ямарваа нэг зүйл эсэргээр хийх айгу сонирхолтой. Тийм мэн те. Зүрүүд зүрмөр санагддаг тийм хүмүүс байгаа. Тэгээд ийм хүмүүсд бол хамгийн зөв арга зам бол ямарваа нэг зүйлийг тушаах хийх гэхээсээ илүүгээр өөрөө мэдээд хий, өөрийнхоороо хий гэж хийхнайг зүв зүйтэй арга гэдэг. Тэгэд магадгүй танаа хүүхэдтэй, таны найз нөхөд донд ийм хүн байгаа бол ийм дөрүүд хүмүүст ямар нэг зүйл хий гэж хэлхийн оронд тэр хүнд хийх боломжит арга замыг мөн мэдээллийг өгсөн тохиол тэр хүн өөрөө мэдээд маш чадварлагаар ухаалгаар хийж чаддаг. Тэгэд бидний сонгож авсан номон дээр бас гарч байгаа нэг жишээ байдаг. Ийм зүрүүд дарашинтай нэг хүү байжгаад сургууль хичээл номдоо маш асуудалтай болсон. Сургуулаа хүртэл хайсан. Гэтлээ жавна хамгийн сүүлийн арга бараа зүгээр аяллийн тикет авч өгсөн дэлхийг тойрох аяллийн тикет авдгууд өөрөө мэдээд бүх зүйлээ хий гэж
хэлдэг. Өөрөө мэдээд ганцаараа хийгээд. Тэгээд энэ хүн ганцаараа ажиллаар явж ирсний дараа маш их зүйлийг ухаарад, утаа сураад, их сургуультаа сураад, магистртаа сураад амжилттай хүрсэн байгаа. Тэгээд ийм хүн хүмүүсийн аливаа зүйл зуршлыг хийхэд бол өөрөө хийх нь маш чухал. Өөрийнхөө биеийг даалгаж хүслээр нь тийм байх тийм. Тэгээд маш чухал юм. Тэгээд одоо магадгүй энэ дөрвөн төрлийн хүмүүст би тэр бас багцсан байгаа хаа. Тийм. Ерөнхийдөө бол миний хувьд номоо уншингаа өөргөө ангилж үзсэн. Тэгээд би болохоор асуугч төрлийн хүн лөө орж байгаа. Баазыргийн өөрийнхөө зүг гэж утсан зүйлийг хийдэг. Альва зүйлээ айгүй тийм хардад сэрдэж нотлогоог шаарддаг. Тэр төрлийн юм болсон. Туяагч хувьд аль төрлийн төрөлх аран шинтэй болж хөрсөн бай. За ер нь бол би яг хүн нөгөө нэг өөрчлөгддөг штэ тий. Нэг тий ерөнхийдөө өөрчлөгдөж байгаа гэсэн ерөнхийдөө миний төрөлх зан гэх юм бол зарчим чихнийх нь юм байна. Аль болох яг л нөгөө нэг төлөвлөсөн зарчмын дагуу ч юм уу 1 2 3 гэл ингээл дарааллын дагуу явж байвал надад сайхан байдаг. Бүх юм сэтгэл санаасандаа сайжирдаг байхгүй юу? Тэгээ тэр нь ингээд дундаа ингээд згсаад ч юм уу миний бодоог ч юм төллөөгөө зүйл орж ирэхэд тэрийг хүлээж авах байлан гэсэн нилийн халттай гэх юм уу. Тийм. Дүрм журмыг их часагддаг. Гэтэл яг энэ тал дээрс нилийн уян хатан болж байгаа гэж өөрөө бол тодорхойлж байгаа юм шүү. Тэгээд бид бүхэнтэй 50 гаруй хүн хамт үзэж байна. Тэгээд таа ч гэсэн өөрийгөө ямар төрлийн ямар төрлөх аран шинтэй байгаа вэ гэдгээ бас бид бүхэнтэй хуваалцаарай. Мөн энэ хүү англилыг яаж англихыг бусд хүн нэгэндээ хүргэхийг хүсвэл бид бүхний бичлэгийг шеэрлээрэй. Тэгээд бид бүхэн сая ерөнхийдөө бол тодорхой бидний сая ярьсан зүйл бол тодорхойлт байгаа. Тэгээд бас арай наривчлаад энгийн товч бөгөөд асуултын дагуу өөрийгөө аль төрөлд орох вэ гэдгийг тест бас номон дээр маань гарч байгаа. Тэгээд мэдээж энэ бүх тестээр бид бүхэн цагны үед асуудалтай учраас бид энэ одоо гарч байгаа лайвыг шеэрлсэн хүмүүст луга фэйсбүүкээр нь тусдаа энэ тестийг монгол хэлээр нь явуулах болно. Тим учраас та бүхэн энэ дан чанарын тестийг авахын тулд бид бүхний бичлэгийг шеэрлээрэй. Маш олон хүмүүст хуваагдаад үргээд. Тэгээд маш олон хүн зуршлаа засаад бүх хүмүүс ачаргалтай сайхан зүв амьдрах нь бид бүхний эцсийн зорилго учраас таас тэрнээ туслаарай гэж уриалмаар байна. Яг үнэн. Тэгээд энэ зүйл сайн зүйл учраас сайныг хийхдээ зуршээхгүй бай гэж сайх уу гэдэг тийм үү? Тийм учраас бидний шеэрлж байгаа энэ уриа бол сайн зүйлийн төлөө шүү гэж хэлж байна. Тэгээд та шеэрлснээрээ бид бүхнээс жан чанарын тест авах боломжтой байгаа шүү. За ингээд цаг нэлээд хурдан байна шүү тий. Дөнгөж ихнийхэн бүлгийг яриад л яг ерөнхий зан чанараа тайлбарлаж байгаа тал нэлээд явсан байна. Тэгээ манай нэвтрүүлэг болохоор 20 цагаас 20 цаг 45 минут ингээд нийтдээ 45 минутын турш явагддаг байгаа. Тэгээд дараагийнхан бүлэг рүү орцгоё. Тэгээд 2 дугаар бүлэг дээр болохоор ерөнхийдөө хамгийн түрүүнд хүн өөрийгөө ажиглах хэрэгтэй. Ажиглалт бол маш чухал гэдгээ гэж. Тийм шүү. За энэ ажиглалт маань юу юнит ажиглалт байх хэлээрээ эргээд одоо сайн зуршлыг бий болгохын тулд бид нэр одоо өөрийгөө маш их контролдох хэрэгтэй байдаг. Энэ одоо биеэ захирах энэ зүйлийг зан чанар суралцахын тулд эхлээд бид нэр энэ ажиглалтаас эхэлдэг байгаа. За тэгээд энэ өөрийгөө ажиглах нь эргээд биднэрт дүгнэлтийг авчирдаг байгаа. Өөрийгөө ажиглах юм лаа би ерөнхийдөө ингэдэм юм байна штэ. Би өглөө ерөн хідэн цагийн үед босоод авахгүй гэн. Өдөрт би хідэн удаа хоол идэж гэн. Альс ол юу гэдэм би хоолноос илүү амттан их дуртай юм байна ч гэдэм үү те. Энэ мэдчлэн өөрийгөө маш ихээр ажиглана. Тэгээ н ажиглалтыг хийхин тулд зүгээр нэг юу гэдэг орой унтахаасаа өмнө ингээд тэглээ гэд нэг бодоод өнгөрөх биш. Бодтоогоор ингээд өдрийн тэмдэглэл хөтэлдэг хүмүүс зөндөөдөг хаа магадгүй. Тэгэх юм бол өдрийн тэмдэглэл дээр энэ зүйлээ та өөрийгөө одоо үйлдэл дээр ажиглах нь тэгэхээр өдрийн тэмдэглэл хөтлснөр ер нь өөрийгөө бас эргүүлээд өнгөрсөн хугацаагаар аялах бас боломж байдаг. Заримдаа бид бүхэн ямар нэгэн зүйлийг мартдаг. Тийм шүү, тийм. Хамгийн чухал зүйл бол тэмдэглэлт байдаг. Тэгээд би бас нэг сонсчихсан хамгийн надад дуртай миний баримтлагдсан дүрэн бол хамгийн муу гардаг үзэг хамгийн сайн ухаанаас үнцэнтэй гэж хэлдэг. Тэгээд ямар нэгэн зүйлийг мэдээж ойлгосон мэдсэн үедээ тэмдэглэлт их нь хамгийн чухал. Тэснээр та өөрийгөө мэдээж таних боломжтой. За ингээд дүгнээд ирэх юм бол бид нэр өдрөө алган орой ч юм уу тухайн өдрийнхэн тухайн өдрийнхөө үйл явцыг хараад дүгнээд өөр өөртөө оноо тавих нь тийм. Ингэсний дараа яг таны бодож байгаа таны магадгүй хийсэр сэтгэлгээндээ өөрийгөө өөрөөр харж исэн бол магадгүй сайн онц гэж тавьж исэн бол та магадгүй яг дөрөвтэй одоо сайн зүгээр энгийн сайн гэсэн тэр үнэлгээнд тэр буух магадaltaй. Тэгээд өөрийгөө хараад эхлэх юм бол өөрийгөө жинхэнэ боддоор нь танин мэдэж эхэлнэ гэж байгаа. Тэгээ таны мэдээд ихлээр
яг бид нэрээ өөртөөхөн бодит байдал, бодит асуудлыг харж эхлэхээр өөрийгөө хянах энэ чадварт суралцах хэрэгтэй гэдгийг мэддэг байгаа. Тийм үү? Тийм. Хүн ер нь өөрийгөө таньснаар бүх зүйлийг. За тэгээд ерөөхдөө бидний нөгөө маш их алдаа гаргадаг муу зуршил гэж байгаа зүйл дээр болох тэр хооллолт орчдаг. Хоолн дээр бид нэр хитрүүлэх юм эсвэл хит их хоолгүй явдаг юм уу тий? Хооллох тэр цагаа зохицуулдаг юм уу? Тийм ихтэй хүмүүс дээр ярих юм бол жин нэмэлт. Таяат хамгийн яг нь асуудал. Тэгээд ер нь архины хэрэглээ бас энэ дээр яригддаг байгаа. Дасгал хөдөлгөөн яригдана. Ажил хэрэг. Тэгээд зурагт үзэх гэдэг юм уу? Бидний маш олон цагийг авах аваад идэг тий? Муу зуршил руу дагуулад байдаг. Нэг л мэтгэд тэр зүйлдээ бид нэр хөтлөгдсөн явж идэг. За тэгээ интернет хэрэглээ гэж байгаа. За сүүлийн үед бол ялангуяа интернет хэрэглээ бол маш их өргөн болсон байгаа. Тэгээ өдөр тутмын хэрэглээ буюу бусад янз бүрийн хэрэглэн дээр та өөрийгөө одоо ажих нь байна, ажиглалт хийх нь байна. За тэгээд энийг жишээлбэл нэг жишээгээр тайлбарлах юм бол маш их хурдаа хэтрүүлээ явж байгаа жолоочтой зөрүлж болох юм гинэ. Ирээд тэр жолооч тухайн уугийн сэтгэл санааны байдал нь хямарсан байж болно, найлсал маш хөөрсөн байж болно. Ямар ч ач хурдаа хэтрүүлж явж байгаад гинт одоо хурдаа өөр харна ажиглаад харсан байна те. Ингээд харсны үндсэн дээр өөртөө дүнлэгээд би бол хурдан одоо хурд хэтрүүлээ авч байна. Дүнлэлтэнд хүрээд эргээд өөрийгөө маш тодорхойгоор таньж мэдсэний үндсэн дээр өөрийгөө дахиад эргээд хянаж эхэлт юм байна. Яг л энэ зөвлөлтэйгээр адилхан бид нэр өөрсдөө өөрчлөхэд өөрийгөө ажиглах энэ зүйл маш чухал байд юм байна. Тийм шүү. Тэгээ өөрийгөө ажиглаад аливаа зүйл дээр алдаагаа хянахан маш чухал. Тэгээд хүмүүсийн төрөлт бас нэг хэрэглээгээр бас айгүй алтаага хэн чаддаг хүмүүс авах байдаг. Зарим хүмүүс болохоор хитрхи их мөнгө үрдэг, маш их хэрэглээ өндөртэй хүмүүс байдаг. Зарим хүмүүсийн хувьд болохоор хэрэглээ айгу багтай, хитрхи химнээд байдаг. Хит тий. Тэгээ юм дундын л барих хэрэгтэй тий. Аха өөргөө аль төрөлд орж байгаа вэ гэдгийг мэдснээр тухайн зүйлээ контролдох боломж байдаг. Тэгээ магадгүй та хитэх хэрэглээ өндөртэй аль бүр ямар шаардлагагүй зүйлийг хизээний энэ тат хэрэгтэй гэж бодож худалдаж авдаг бол өөргөө би бол ерөөдөө хэрлээ өндөртэй хэрэггүй зүйл их мөнгө үрдэг хүн байна гэж ойлгоод шаардлагатай үед ямар нэгэн зүйлс татгалзах өөрийгөө контролдох боломж байгаа. Яг үнэн. Тэгэд өөргөө таньж мэдсэнээр маш олон давуу талыг бий болгоно. Тэгэд энэ ном дээр болох ингэж ууж байгаа байхгүй. Маш олон хүмүүс тэг үдийн үс унаад халзрахыг маш их ажигладаг. Тэрэндээ санаа зовдог. Мас юу гэдэг нь нүүрэндээ үрчлээтхийг альсвал жин нэмэгдлийг гэдэг ч юм уу. Энэ мэтлэн гадаад өрхнийхээ ажиглалтыг хийж чаддсан мөртлөө өнөөдөр миний амьдралд засах хөстөө тэр зөв зуршил дадал байна уу гэдэг дээр сайн ажиглаж чаддгүй байгаа. Тийм, тийм учраас яг илүү яг өөрийнхөө аж амьдралыг бүр нэгтлэх хэрэгтэй гэдгийг санаулсан байна. За тэгээ ерөнхийдөө нөгөө Америк хүмүүс 2010 оны үеийн одоо судалгаанаас харах юм бол Америк хүмүүсийн 70% нь болох теэр ер нь маш олон төрлийн өвчтэй байна гэнэ л дээ. Жин нэмэлт те хит их илүү дэлжингийн нэмэлт өвчтэй тэгээд альсвал даралт өндөртэй ч гэдэг юм уу энэ бичлээ. Тэгээд энэ бүх зүйл маань болохоор бидний өдрөд тутмын нөгөө дал зуршилтай шууд хамааралтай байгаа. Тэгээд Монгол хүмүүсийн хувьдсан мөн бас энэ дээр анхаарах шаардлага таах гэж харж байна. За тэгээд энэ хоёрдугаар бүлгийн маань хоёрдах хэсэг буюу хамгийн энгийн зүйлээс өөрчлөлтийг бий болгох хэрэгтэй. Тэгээд хамгийн энгийн зүйл гэдэг маань магадгүй бид өхөн одоо юу гэдэг нь хамгийн энгийн гэхэлэр та бол ойлгож байгаа хэрэгтэй. За юу яж болох вэ? Хамгийн ихний зүйлээс хүмүүс өглөө эрт босох. Энэ зуршлаас эндэртэй хооллолт бас яг л нэг амьд явах шаардлагатай зүйлсүүд байгаа. Тийм дээ. Тийм. За тэгээд хамгийн ихнийх нь болохоор бид нар унтаж амрах тэр цагийг зөв ашигтай байлгах хэрэгтэй. Энэ дадал зуршлыг өөртөө бий болгох хэрэгтэй гинэ. За тэгээд мэдээж нөгөө өглөөний хүнч гэдэг юм уу, нойрны талаар маш их судалгаануудыг хүмүүс их уншдаг байгаа тийм. Хизээ унт бол сайн амардаг ч гэдэг юм уу, 11-ээс 4 орчим ч гэдэг юм. Хүн болгоны унтаж амрах цагийн тэр долгионууд нь өөр өдөг тийм үү. Тэгээд маань номон дээр бас гарч байгаа өөрөө яг аль төрлөө гэдэг хамгийн тодорхойлох нь зөв. Тэгээд ерөнхийдөө хүмүүсийг нойроор өглөө сэрэхээр нь шалтгаалаад хоёр төрөлд ангилдаг. Тэгээд шар шуу эсвэл эртэт шуу гэж хоёр ангилаад байгаа. Тэгээд шар шуу гэдэг нь болохоор ерөнхийдөө аливаа зүйлийг оройн цагаар хийх юм бол тухайн хүн тэр хийж байгаа зүйлтэй ямар нэг үр дүн гарах боломж өндөртэй. Айгүйх үйлдэл хүч энерги их зарцуулж чаддаг. А зарим хүмүүс болохоор өглөөэр тосоод аливаа зүйл хийхдээ хурдан сэжилдэг, хурдан амжуулдаг хүмүүс байдаг. Тэгээд иймэрхүү тохиолдлын хүмүүс өөртөө тохирсон
та нар дээр туршлыг хийх хэрэгтэй. Магадгүй та шар шуур бол өглөө 1000 гэж тослоод өглөө 6 цаг юм хийхийг хүссэн ч таны бие организмын хувьд тэр хүлээж авах боломжгүй байдаг. Тэгээд энэний шалтгаан нь болохоор хөвчлөл нь удамшил эсвэл наснаас их шалтгаалдаг. Тэгээд ерөнхийд бол нас ахих тусам хүмүүс тийм орой шар шуу байдал руу их ордог гинэ. Нойр өрн багтай болдог шүү дээ. Тэгээд их оройсож унтдаг. Тэгээд ийм хүмүүсийн хувьд болохоор та орой аливаа зүйлийг хийхэд үр дүн өндөртэй учраас өглөөэр тосхоос илүүгээр орой аливаа зүйлийг хийхдээ цагаа төвлөрүүлж орой дэлс бол хийх зүйлээ хассан хамгийн үр дүнтэй хамгийн зөв зуршил болж хуурдаг. Тийм яг үнэ. Тэгээд ингэ ярьсан чинь гэр бүлийн хүмүүс өөр өөрийн нөгөө биеийн онцлогтой байгаа тийм магадгүй түрүүн ярьсан хид хидэн төрлийн хүмүүсийн дандаа адилхан төрлийн хүмүүс сурахгүй шүү дээ. Тийм ингэ хатгалаар би ингэдэг учраас минийх зөвөө чиний хол буруу байна гэдэг юм яг иймэрхүү байдлаар зүгээр нэг жижигхэн ялгаанаас болоод юу гэдэг нь өөртөө минийх зөв чиний буруу байна чи засах ёстой ч гэдэг юм ингэж ярьдаг байхаа. Тийм. Энэ хүзүүл нь бол ингэж бол хүн хүнийх өөр байдаг. Энэ бол био организм удамшил учраас яг өөртөө тохирсон зүйлийг сонгох нь чухал. Гэтэ яг хуу хүмүүсийн өнөөгийн нийгэмд бол хамгийн чухалчж үзэж байгаа зүйл бол эртэд чувууга. Яг бол өнөөгийн нийгэмд өглөө бүх зүйл эрт эхэлнэ. Тэгээд оройтдаг хүмүүсийн хувьд бол яг нойр багталтай асуудал их байдаг. Шүн сууж бүх зүйлээгээ дахиад өглөөний амьдралд ороход бол баг унтдаг. Гэтэл хүн өөрт тохирсон зүйлийг сонгох нь хамгийн зөв зүйл гэж бидний сонгосон номдэр бас гарч байгаа. За яг үнэн. Тэгээд үүнээс гадна унтаж амрахаас унтаж амрах зөв зуршлаас гадна хооллох зөв зуршлалтай авах хэрэгтэй гэж. Тийм шүү. Хамгийн зөв зүйл. Эрүүл байх хамгийн гол чанар бол хоол байгаа. Тэг ер нь бол хооллол дээр мэдэж хүн одоо гэдэг өөрөө надад бол ногоо төхөрдөг. Зарим хүмүүс хэлэхээр би маханд илүү дуртай ч гэдэм үү. Аа юу тийм одоо бас өөр төрлийн хоол байгаа гэдэг юм. Цагаан хоолтой хүмүүс байгаа. Гэхмэчлэн. Тэгэд тухайн хүний хараад юу гэдэг ийм сайн зүйлээс татгалзаад ийм зүйлийг идэх нь буруу ч гэдэм үү. Би бид шүмжилтэй хандах бол энэ боломжгүй юм аа. Яг л хүн болгон өөр байдлыг тэр байдгаа хүний нүг идэж идэхтэй энэ зуршил маань хүртэл өөр байх боломжтой юм аа гэдгийг бид нар харснаар бусдын хүсэл хөдлөмшөрч өөргөө чсэн хөдлөмшөрөх боломжтой юм шүү. За тэгээд үүний дараа болох теэр бид нар ер дасгал хөдөлгөөн бол хүний амьдралд маш чухал байгаа. Тэгээд дасгал хөдөлгөөн маань эргүүлээд сайн хийснээрээ одоо хүний биеийн хоол ицсэн бол хоолыг шингээх боломжтой. Мөн унтаж амрахчсан дасгал хөдөлгөөн хийсэн хүн бол маш богино хугацаанд маш сайн амарч чаддаг гэсэн судалгаа байгаа. Тэгээд ингэ харах юм бол энэ одоо дөрвөн зүйл маань өөр хондоо маш их уялдаа холбоотой байгаа. За хамгийн сүүлийнх нь буюу зэгцтэй амьдрал. Тэгээд эргэн тойрны зэгцлэх нь хүнийг маш их олон зүйлд сэтгэл санаа болон бүх зүйлд бэлтгэж өгдөг байгаа. Тэгээд эргэн тойрны зэгцлэх өөрийнхөө бодол санааг хэмжиж өгдөг тийм. Энэ зэгцтэй байдлыг маш сайн сурах хэрэгтэй байгаа. За жишээлбэл үгдийн дараа дараач гэдэг юм уу? Энэ мэтчлэн гэдэг хүмүүс хийх ёстой зүйлүүдэд бүгнүүлдэг байгаа тийм. Ингээд ирэх юм бол бидний нөгөө хийх гэдэгсэн зүйлээчсэн бид нар харч чадахгүй төртөг бүгнэрс учраас за тэр мэтга одоо гэрээ цэвэрлэх байна. Бидний хамгийн наад захын зэгцлэх зүйл бол. Тэгээ үүнээс гадна тухайн өдрөө бодсон бодол санаа, найз нөхдийн харилцаа гэдэг юм уу өөрийнхөө зан чанар төрсэн энэ зэгцлэх зүйлүүдийг хийж болно. Зэгцлэл гэдэг нь ямар нэгэн эд зүйлийг зэгцлэхээс гаднаас оюун санааны ажил төлөвлөгөөний зэгцлэлттэй. Яг үнэ. Бас тийм хөрж байгаа. Тэгээд юу харилцаанд ярьчихсан тийм үү? Харилцаагаа ерөнхийдөө айн хүмүүстэй илүү уулзахтай байна. Зарим хүмүүстэйгээ уулзаж амжаагүй үүдэг тий. Өдөр болгон уулзаад байдаг хүмүүстэй уулздаг ч гэсэн заримдаа зориулалт гараад энэ зэгцийг би ийшээ их энергич гэдэг юм уу их зүйлийг өгсө учраас дараагийн удаа би ийшээ хандуулах юм аа гэдэг юм уу. Бүх зүйлийг балансд авахын тулд энэ зэгцлэх зэгцтэй амьдрал маань маш чухал байгаа. Тийм шүү. Тэгэд ерөнхийдөө комментууд хэсэгт хүмүүс аявах бид урмын үг харилсан байна. Тэгээ баярлалаа. Тэгэд ерөнхийдөө энэ номороо бид бүхэн 2 сарын турш ярилцаж хүмүүст айллах зөв зуршлыг гаргашуулах талаар ярилцах болно. Тэгэд энэ лайв маань болохоор хадгалагдаж явна. Мөн YouTube пейж хуудсанд маань бас тавигдах болохоор тэндээс бас ороод яг дарааллахын дагуу үзээд өөртөө хэрэгтэй зүйлийг авах боломжтой байгаа. За яг үнэн. Тэгээд ерөнхийдөө энэ 2 дугаар бүлгийн маань 3 дахь 4 дахь хэсэг дээр болохоор маш энгийнээр ярий.
төлөвлөх бол маш чухал байгаа. Тэгээд хүн өөрчлөгдөхийн тулд төлөвлөж бичихгүйгээр өөрчлөгдөх ямар ч боломжгүй гэж ярьсан байгаа. Яг тэр төлөвлөж байж бид нарын одоо нүдэнд харагдаж бод санаанд хүртэл зэгцэрдэг. Тэгээд энэ зүйл бол нөхөр бодтой юм аа. Төлөвлөх зүгээр нэг цаасан дээр цаас бааллыг нийлүүлэх биш үү? Үнэхээр бодтой зүйл гэж аашгүй таны магадгүй өөрчлөлтийн хамгийн ихний хийж болох тэр алхам гэж хэлэлцэж байна. Тиймээс өнөөдөр таадсан төлөвлөгөө гаргаад үзээрэй. Тэгээд бүх зүйлийг гоё хичнээр цуг эхэлцгээе. Тэгээд өдрөө тодорхойлоо. Тэгээд өөрөө эхлээд муу зуршлыг бас бичээд аваарай. Тэгээд магадгүй сарын дараа их өөрчлөлт үүссэн байх юм бол бас бидэнтэй хуваалцахыг тань сурч байна. Яг үнэн. Тэгээд дөрөвдүгээрт нь болохоор энэ хоёрдугаар бүлгийн хамгийн сүүл дээр болохоор юу ч хэлсэн байхлаэр хариуцлага гэдэг зүйл бүхэл амжилтанд хүрч байгаа өөргөө сайжруулъя гэж бодсон хүн болгоны урд заавал байдаг зүйл юм аа. Тийм учраас энэ хариуцлагаас битгий зүхтаарай. Харин энэ хариуцлага гэдэг зүйл хараахан танд одоо сууж амжаагаа байгаа бол хин нэгний тусалцаа аваарай гэж хэлсэн байгаа. Тийм шүү. Тусалцаа авах бол маш зөв зүйл. Ямар нэгэн тусламж авахаас бас санаа зов, эмээх зүйл хэрэггүй. Шаардлагагүй. Яг л тэр та өнөөдөр өнөөдрийн амьдралыг өчигдрөөс дээр болгохын тулд та өнөөдөр хин нэгнээс тусламж гуйх бүрэн боломжтой. Яг л тэр хин нэгэн хүн таны найз л байгаа. Тэгэхээр бидэнд хин нэгэн хажууд байдаг учраас санаа зовхгүйгээр өөрийгөө өөрчлөхийн тулд ийм зориг хэрэгтэй байгаа тийм. Найз минь надад туслаач ээ. Би энэ зүйлээр ингэж хичээх гэсэн чинь чиний одоо нөгөө шаардлал тийм шүү. Хэрэгтэй байна гэдэг юм. За тэгээ энэ зүйлийг бас хэлсэн байгаа. Бичигч маань хэрэв зарим нэг зүйл дээр энэ хариуцлага гэдэг зүйлийг олж авах боломжгүй бол та мөнгөөрөө ч сонголтож авах боломжтой. Энэ хариуцлага гэдэг маань мөнгнөөс илүү үнцэнтэйгаа гэж сэндэгөө чухал зүйл. Тийм, тэгээ гадаадын орнууд болохоор ерөнхийдөө нөгөө хувийн зөвлөгөө өгчтэй байдаг тийм. Сэтгэл санаа боломжтой амьдралтын амьдралын хэм маягаарчсан энэ тал дээр бас нэлээд хөгжиж байгаа. Тэгээд бидний хувьд бол ялангуяа найз нөхөд гэдэг хүмүүс маань энэ зүйлийг маш сайн хийж өгч чаддаг байгаа. Яг тэр бидний маш сайн мэддэг, өөрийгөө танилцуулах шаардлагагүй, мөнгө өгөх шаардлагагүй гэдэг тийм үү? Тийм шүү. Тэгээд ерөнхийдөө бол түрүүчийн хэлсэнчлэн өөрийнхөө төрлөг харамшин зан чанарыг тодорхойлоод өөрийгөө сайн мэдсэн тохиолдолд та өөртөө хэрэгтэй зуршлыг өөртөө хөвшүүлэх боломжтой. Тэгээд магадгүй 3 дахь чанар буюу шаардлагач төрөлд орж байгаа бол та найз нөхдөдтэй хэлэх хэрэгтэй. Би бол ерөнхийдөө жоохон шаардуулж яаж аливаа төлөө хийдэг төрлийн хүн болсон. Байна би өөрийгөө ингэж мэдлээ. Тэмцээс намуу жоохон шаардаад өгөөч те. Намуу ямар нэгэн зүйл хийгээ хэлээд өгөөч. Тэнгүү боломж хүсэлтийг та бас найзуудтай тавих бүрэн боломжтой шүү. Хэлв байхаа. За тэгээд бид нэр амьдралыг өөрчлөхийн тулд одоо энэ амгийн уншдаг учраас даалгавар байгаа. Тэгээд бид нэр сайн зуршлыг бий болгохын тулд хамгийн бидний өөртөө хүчээр хийж чадах хэвээр тэр дөрөв зуршлыг хэлээ. Төрөн хэлсэн байгаа тийм үү? Хоолны зуршил, зөв сайн хооллохын тулд та зуршилтай болохын тулд одоо төлөвлөгөө гарах хэрэгтэй. Тэгээд хийж чадахгүй гэж бодсон тохиолдолд та хин нэг хянагчиг юм уу найзаа А я хянагчаар тавих хэрэгтэй. Найз минь би энэ зүйлийг хийж байгаа. Хэрэг намайг тгийж хийж харагдах юм бол надаас өгдөн тэ торгуулч юм уу? Ямар нэгэн байдлаар чи надад сануулга өгөх хэрэгтэй шүү. Чиний зэмлэлч байж болно ч гэдэг юм уу тийм шүү. Тэгээд түрүү хэлсэн шиг тасгал хөдөлгөөн хэрэгтэй байгаа. Тасгал хөдөлгөөнийг та магадгүй тийм удаанаар хийх боломжгүй байгаа. Тэгэхээр өдөрт 20 минут би өөртөө тасгал хөдөлгөөн хийнэ. Ашигтай энэ тасгалыг би өөрийнхөө биед зориулж хийнэ. Үгдэл зуршил гэдэг зүйл бол баг багаар хийгээд тэрийгээ өөрийн амьдралдаа хөвчл болгохыг хэлж байгаа. Тэгээд ямар нэгэн зүйлийг хүмүүс бас өөрчлөхийн тулд гинт огцмоор өөрчлөх гэж аягүй хичээдэг. Тэгээд ингэхгүйгээр баг багаар ойр ойрхоноор тэ тавтамжийн ихсгээд хийснээр өөрийн хэм маягт орох боломжтой. Ялангуяа тасгалын хувьд мэдээж огцом өнөөдөр 500 гэдсний тацалт хийгээд гизгүү болохгүй. Тэмдээс 10 15 20 тэ баг багаар явсаад өөрийгөө бий тасан цогцох хэрэгтэй. Тэгэхээр ихэндээ бол хүч шаардна. Гэтэ цаг хугацаа явсан дараа тэр зүгээр энгийн зуршил учраас танаас ямар ч хүч шаардахгүй бодлого оюун энерг гарахгүйгээр зүгээр л хийгдээ таны амьдралын хөвчл болж хувирах болно. Яг үнэ. За тэгээд хооллох, унлах, хөдлөх, тэгээд эргэн тойрноо зэгцлэх гэсэн энэ дөрвөн зүйлээр та эрэх 7 өдрийн турш өөрийгөө дадлагжуулаарай. Тэгээд хин нэгэн хүн танд хэрэгтэй бол та найзаасаа ч юм уу, тэ хайртай ханаасаа ч юм уу, өрхтүүдээсээ ч юм уу хинээс ч жийлэн. Тэгээд та тусламжийг хин нэгнээс аваарай. Тэгээд ерөнхийдөө бол өөрийнхөө шийдсэн шийдвэрүүдийг та цаас нэрс буулгаарай. Заавал төлөвлөгөө гаргана гэсэн тий. Буулгаарай. Тэгээ хин надад туслах вэ гэдгийгсэн тодорхой бичиж тэмдэглээрэй гэж хэлж байна. За тэгээд ер нь нэг асуулт орж ирсэн байна. Тэгээд энэ ном
номыг авах боломжтой юу? Монгол дээр байгаа юу гэж асуусан байна. Тэгээд ерөнхи ном маань болохоор 10 хэл дээр орчуулагдсан. Тэгээд монгол дээр бол хараахан орчуулалт дамжааг байгаа. Яг л энэ номын маань их хэм нь 2015 онд гарсан. Тэмтрээс бага хугацаа байгаа учраас орчуулагдаагүй. Гэхдээ магадгүй таны хувьд солонгос хэл, япон хэл, англи хэлний боломж байгаа бол энэ номыг худалдаж аваад унших бүрэн боломж байгаа шүү. Нийт 10 хэл учраас магадгүй танд боломж байвал тэр өөр нэг хэлээр эсвэл солонгос хэлээр ч зааваад унших боломж байгаа. Тийм, тэгээд энэ ном маань болохоор амьдралыг өөрчлөх те одоо үгдийн дал зуршлыг бий болгох гэж байгаа баг нэг хичээл маягийнх учраас хэрвээ та хүсэх юм бол бид нэг нөгөө жижиг хэмжээгээр агуулгаа бас оруулж болох юм. Тийм шүү дээ. Тийм санахын тулд те хэрэгжүүлэхин тулд. За тэгээд өнөөдөр ерөнхийдөө нефтрологийн цаг өндөрлөгдөж байна. Тэгээд мэдээж бүтэн ном ухраас маш хугацаа шаардна. Бүтэн сарын турш та цаашаага өөргөө яаж өөрчлөх вэ гэдэг нь мэдээх хүсэл даваа гараг болгоны орой 8 цагаас 8:45 хооронд бид бүгэнтэй хамт байж өөргөө бас чеклээд өөргөө тэмдэглээд туршлаа өөрчлөөрэй гэж хүсэж байна. Тэгээд бидэнтэй хамтсан танд баярлалаа. За тэгээд дараагийн нефтрологийн үйлчлэл төр баяртай. Та бүхэнд амжилт хүсье. Баяртай.